Ослоор хөхтэй ингэж нэг аимшигт амьдралаас саллаа гэж бодтол ахин төрөхдөө нөхрийнхөө гарт хөх тавилантай хорон санаатны дүрд орчихвол яах вэ? Гэрийнхэн чинь чамайг хайрладаггүй тийм нөхцөлд чи өөрийг чинь алах эрийн гэрлөө бэр болоод явах нь байна. Гэхдээ чамд нөхрөө болон нөхрийнхөө гэр бүлийг өөрийн талд оруулж өөрийгөө муу санаа агуулаагүй гэдгээ батлан амиа аврах боломж мэдээж бий. Яг ийм саад дотоорыг Руби охин яаж давах вэ? Нөхрөө хэрхэн өөрийн талд оруулах вэ? Гарсан цагаасаа зураглал, зохиолороо романс маахуу шигчдийг байлдан дагуулад буй уг маахуйг алдарт зохиолч Spice and Kiri бичиж, зураач Сэрүү маахуй болон буулгадаг билээ. Spice and Kiri-ийн одоо цагт хамгийн чанартай, зохиолын ан цав баг, маш сонирхолтой зохиолтойгоор алдартай нөхрөө хэрхэн өөрийн талд оруулах вэ? Хойд ээжийн үүлгэр хоёр маахуйны зохиолыг бичсэн чадварлаг бичээч. Энэ хоёр маахуй хоёул доос магазин мен дээр маань идэвхтэй гараад явдаг шүү. Харин энэ удаад нөхрөө хэрхэн өөрийн талд оруулах маахуйг онцлогоор бэлдээд байна. Ийхүү олон зүйл оршилгүй үйл явдал руу орцгоё. Маахуйны маань гол дүр Рудбика де Борgia. Тэрээр Пап ламын охин билээ. Цаашдаа хэдүүлээ Руби гэж товчлоод ирье. Пап ламтай охиндоо төгс тохирох сүйт хархуу олсноо зарлаж буйгаар маахуй эхэлнэ. Пап ламын удаахуу Энзо харин энэ шийдвэрийг нь эрс эсэргүүцэв. Руби сүүлийн сүгээ цуцлаад 3 сар ч өнгөрөөгүй тул аргачгүй биз. Энзо дүүгээ өмөр хайдан Рубигийн санааг сонслгүй сүйт залуу сонгосонд нь маш ихээр цугалтнаа. Аав ах хоёрынхоо хэрэлтгийг харж тэслэхүй Руби хөөрхөн инээмсэглсээр сүйт залуугаа ямар хүн болохыг асуувлав. Сүйт залуу нь хааны үеэл, баатарлаг, басгүй царайлаг, ёстой улсын алтан хүүг игддэг иргэнэ. Энэ зовол тэр залууг муу нэртэй л гэж байна. Руби харин уг зохиолыг мэдхийн хувьд тэр ир нь өөрийг нь басгүй гэр бүлийг нь хомроглон алаад дуусахыг сайтар мэдэж байлаа. Энэ үеэр энэ гэр бүлийн хамгийн крипи зүйлсийн нэг болох том хүү Цезар танилцуулагдав. Ах нь гэсэн мөртлөө Рубиг илж таалж түүнийг нь харин гэрийнхэн нь огт тоосон шинжгүй. Руби сэтгэлээнийг чангалаад баярлаа аваа би хэрэгцээтэй охин болж удаа баяртай байна гэсээр Мишель тодруулав. Гэрийнхэн нь бөөн инээ таниад ах Цезар нь харин Рубиг сайн охин хэмээн тухан дээр нь үнснэ. Ийхүү Рубигийн өнгөрсөнтэй танилццгаая. Ослоор өнгөрөхдөө тэрээр ашгүй там шиг амьдралаас саллаа гэж бодсон ч өөртөө нь яг адилхан там шиг амьдралаар амьдарч ирсэн зохиолын дүр болон дахин төрсөн билээ. Барын амнаас арслангийн ам руу орсон нь тэр. Нууцаар бөөлжиж явахдаа Руби айтаахан гэр бүл төрж болоогүй бахтаа хэмээн хувь тавилангаа зөвхөн. Руби өмнө амьдралдаач одоо ч тэр хоолны туршил алдагдаж эдсэн хоолоо заавал дараа нь бөөлжиж гаргадаг эмэгтэй билээ. Өмнө амьдралдаа солонгос охин байсан ч баян Испани гэр бүлд үрчлүүлж байж. Бусад чинээлэг хүүхдүүдийн адилаар олон дугууланд явж дээдсийн хүрээллийн хүн болон өсөн төрнжээ. Гэсэн ч хүүхдүүдийн гадуур холдод төртөж явандаа түүндээч тасал болсон юм. Гэр бүлийн байдал нь ч нэг авах юмгүй. Аав ээж нь хоёул нууц амрагтай, дунд ах нь харин харт амх садар самунд толгоогоо мэдүүлчихсэн. Тэг гэр бүлд байсан ганц сайхан зүйл эгч нь байсан ч эгч нь 21 настай цэл залуудаа нас орчээ. Арай энгийн гэж бодож байсан том ах нь ч аав шиг нь мангас болж сайн охин мэт царайлахгүй л бол тэр гэрт багтаж шингэгч зайгүй болов. Харин үхээд сэрэхдээ 16 настайдаа уншсан зохиолынхоо хорон санаат болон ахин төрсөн юм. Энэ зохиол нь эрх мэдлээ уруулан ашиглаж бусармаг үйлдэл хийдэг Пап ламын эсрэг ард түмэн язгууртнууд тэмцэж ламыг гэр бүлээр нь хомроглон устгаж буй талаар гардаг түүх. Харин Руби тэр Пап ламын охин билээ. Ир нөхрийнхөө гарт өгөх тавилантай тийм дүр. Руби аавынхаа улс төрийн зорилгоор 4 удаа сүй тавьж байсан билээ. Ийхүү харин эцэстээ улсын алтан хүү Иске ван Омерта дээр тогтов. Иске 15 настайдаа ариун дайчны цол хүртэж 17 доо жүтгэрийн аратнуудын эсрэг цуст тулаанд оролцож тэмцээний түүхэн дэх хамгийн залуу ялагч болсон удаатай. Хүлэг Баатар Иске мэдээж маш олон бүсгүйчүүлгийг ардаасаа гүйлгэж олон гэрлэх санал авдагч бүгдээс нь татгалзаж сахилэг баттай байхаа хүртэл андгаалсан юм. Түүний амьдралд хоёрхан эмэгтэй байдгийн нэг нь охин дүү, нөгөө нь багын найз Фриан. Ээжийнх нь үхлээс үүдээд л Искег ийм болсон хэмээн хүмүүс сурна. Искегийн аав нь гүн, ээж нь гүнж байсан билээ. Гэсэн ч ээжийнх нь амиа хорлол тэр гэр бүлд анигдшгүй шарх үлдээж. Энэ нийгэмд амиа хорлсон хүний сүнс мөнхөд амар амгалан олдоггүй хэмээн үздэг тул гүнж амиа хорлно гэдэг байж боломгүй үйлдэл байв. Энэ бүгдийг Руби зохиолыг уншсан дурсамжнаасаа санаж байгаа шүү заяа. Гэхдээ яагаад ийм зөрүүд Иске Рубитэй гэрлэхийг зөвшөөрөв? Рубитэй гэрлэхгүй бол дүүг нь бүтлгүй Энзотэй гэрлүүлэх гээд байжээ хөрхий. Искегийн эзэнт улс Пап ламын цэргүүдээр хилээ хамгаалуулсны төлөөсөнд ийм гэрээт гэрлэлт хийж байгааж. Ер нь яг яагаад Иске Рубиг болон гэрийнхнийг нь алсан бэлээ? Руби Искегийн охин дүүг хордууснаас бас ажээ. Хөрхий Цезар л Руби тийм даалгавар өгчөлтэй. Хүмүүс тэр үедээ Рубиг Пап ламын тагнуул гэж үзэж Руби ч ядчихт нь Искегийн дүү, багын найз, харшдах бүх хүнтэй дорд үүшлэгч мэт харьцаж байв. Гэтэ зохиолын Руби ингэж аашилж байсныг юу н буруутгах аргагүй л дээ. Пап ламын хайрт охин, дуут бялцуухаа гэгддэг охин яг үнэндээ зүгээр л утсан хүүгэлдэй байсан билээ. Ийхүү бодолд ороод сууж байхад нь Цезар орж ирлээ. Өглөө сэтгэл нь тавгүй харагдсан болохоор шалгахаар орж ирсэн юм гинэ. Худлаа.
Гэрлэлтэндээ дургу байгаа мó үннээ хэлж болно энэ төр гэд. Яг үнэндээ үннээ хэлвэл юм хом авч идээд зохиж зодох юм байж. Руби жаахан булзааруулаад хол болохоор ах тантай уулзаж чадахгүй ганцаардна гэж санаа зовоод хэмээнэ. За тэгээд Руби тал засан тантай л энэ насаараа хамт амьдармаар байна гэхдээ Цезар нэр төрийн хэрэг байна гэд толгойг нийлэгч тэр хүрэлт нь хормын төдийдл Рубиг уурч тастаж мэдэх тийм аюултай мэдрэгдэж байлаа. Цезар Рубиг өөрийн нийт мэт өмчөрхөж уурч тастаж зодож гэмтээхтэй ч эргэлздэггүй билээ. Рубиг 15 хүрдэг жил нэгэн гүнгээс гэрлэх санал иржээ. Зохиол дээр гүн нь бэлгийн сулралтай гэсэн шалтгаанаар хаягдсан гэж шуулуулаад дуусч. Тэр үед Рубигийн гэр бүл Рубид маш илгэмсэг ханддаг байсан тул тэднийг хамгаалах гээд гэрлэх саналаас татгалцсан тэрэл мөчөд бүх зүйл хормонгоор эргэж аавынхын дулаахын нэмсэглэл замхарч өмнөх амьдралынх нь хар бараан дурсамжууд ахин тохиолдох шиг болов. Тэр шөнө Цезар Рубиг уйлж дуулан гуйдлан зоджээ. Нөхцөл байдлыг бүрэн ойлгуулахын тулд нэвширтлэн зодсон нь тэр. Ядчихт нь Руби Папламын төрсөн охин биш вэжээ хөөе. Рубиг төрүүлээд нас барсан ээж нь Папламтай уулзахдаа жирэмсэн байж өмнөх амьдралдаа хүчрхийлэгч нартай амьдраад тассан юм хойно энэ нөхцөлдөө бие аятайхан аваад гарах аргыг Руби сайтар сурсан билээ. Тэгээд л Цезарт тал засан суугаан нь. Цезар ч ийдгээр гунигтай байгаагаа хэлж боломж гарвал эргэж очихоо амлав. Хагас жил төвчээрээ гин. Энэ гэрлэлтийг хагас жил үргэлжлүүлэх бодолтой болтой. Руби ч яриаг нь дагуулan заавал ирнэ гэж амлаарай гэж байхдаа жинхнээс ирч хөвдөл лаймна гэж бодлоостой. Уг нь Руби Скигийн дүүг л хордуулахгүй бол болчихно гэж бодсон ч санаа мод Цезар бол яаж хийж агаад үл бүтэх юмсэдэд бүгдээрээ өхөж таарах болно. Тэгэхээр Рубигийн хийж чадах зүйл нь дараагийн хагас жилийн хугацаанд Скигийн дүүг өгөхөөс сэргийлж гэр бүлд нь гимгүү гэдгийг харуулах. Ийхүү Руби хурмын даасан зөвмөсөөр Скигийн байх умардын зүг замд гарах боллоо. Аав нь элдв худал сайхан үг сунгаж Рубиг магтсаар. Ах нар нь ажилдаа болохоор дагалдаж явж чадахгүй гэхдээ Руби мэдээж гаднаа гуниглавч дотроо бөөн баяр. Энзол Рубиг явж үйж инхнээсээ цухалдах ажээ. Рубиш дунд ахыгаа чин сэтгэлээсээ тэрнэ. Энзо асуудал таригч бүтлгүйч гэлээ хизээч Рубиг шархлуулж өвтгөж байгаагүй лээ. Энэ гэр бүлийн ганц эрүүл ухаантай хүн гэхүү дээ. Энзо хөөрхөн чамайг санахгүй заа гэсэн мөрчлөг чангаас чанга тэврээстэй. Өдийг хүртэл гарсан энэ маахны хамгийн өөр хэсэг. Цезарч очиж ирэхээ амлан Рубиг гаргаагүй. Ийхүү Рубига маань нөхөртөө алуулгүй амьд үлдэхийн төлөөх тэмцэл Альпиосоор хэллээ. За ийхүү Скигийн харшид буюу умардад үйл явдлууд өрнөж эхлэх нь. Руби хэдийн харшид ирсэн ч гэсэн Ске очиж уулзаачгүй байгааж Скигийн дүү хүртэл ахыгаа давдуулахаар найзыг нь явуулж. Гэтэл Ске тоосон ч юмгүй. Найз нь бол Рубиг ирэхэд очиж харсан. Чи ядаж зүд төсөөж жаахан чадахгүй сонирхгүй байна уу? Инглээс юм бол Фреятагаа гэрлэхгүй яасан юм хэмээн Скег загнаастай. Фрея гэж багын найз нь. Ске бол бүр түйд сонирхгүй байна. Руби ирэхдээ далаагаар ирж далайн өвчнөөс болж би хаач тавгүрхэж байсан ч өөрийг нь тосгоор ирсэн хүмүүстэй илдгээр мэдчилж гэрэл цацруулсаар буун ирж хөөхөн жижиг охин байсан энэ гээд Рубиг ямархан хүн бэ гэдгийг тайлбарлах гээд үзээстэй. Тэр хоёр уг нь бол Папламд амар дургу. Ске найзыгаа үгнээсээ буцаад Рубиг өмөрт сайнаар ярьж агаад нь шоолсоор. За тэгсэн чинь Рубиг царинаас цаашгүй гэсээр нэг бацаан хурч ирвэ. Фреягийн дүү Лоренцо. Руби Ске хоёр салчихвал Скег ихчтэй нь гэрлэнгээд хөрчгчээ өрхий. Гэхдээ тэр хүртэл ихчээс минь хол ээж өгөөж үгүй бол Руби шулам ихчийг минь аалж мэднэ гэж авч байна хөөе. Фрея хөрхий Рубитэй харшдан тараад тэг шархалсандаа чаавас гэртээ өдөржин уйлж суугаал гин. Энэ бүгдийг сонсож зогссон Скегийн яасын бөмбөд амралтын өдөр учраас явлаа гэсээр харшийн зүг явах нь тэр. Энэ үеэр Руби Скегийн дүү ээлэнтэй ярилцсан суугач. Үнэхээр үзэсгэлэнтэй ихэмсэг ёс суртахуунтай бүсгүй байв. Далайн өвчнөөс болоод ходоод нь хямарсан байх гэд хөнгөн хоол бэлдүүлсэн. Ягаад сайн идэхгүй байна хэмээн ээлэн санаа зовно. Руби бол дотроо угаасаа юу ч хийсэн бөөлжөд гаргачих нөө хэмээн бодсоор. Зуны цагт аалчигч дөрүүд үзэгддэг тул тэднийг устгахаар эргүүлж явсан Ске. Мөн гүнгийн үрхийг гүйцэтгэж яваагүй Омертанаар харштай байхгүйд ээлэн уушлал хүснэ. Ээж нь нас барснаас хойш ээлэн харшийг зохицуулж байсан ч одоо Руби шинэ эцэгтэй болж буйтвал бүх зүйлсийг хүсснээр өөрчилж болно гэдгийг хэлв. Ахлах үйлчлэгчид хэлвэл өөрчлөх боломжтой бүгдийг өөрчилж болно гин. Руби харин одоохондоо хിവэр нь үлдээе. Туршлага дутуутвал хүмүүс төвгүүдмааргүй байна. Гэхдээ ээлэн бол энэ харшид хинч таны туршлага дутуу гэж бодохгүй хэмэв. Ээлэн дэндүү гэхэд дэндүү саялтайлаа. Руби ээлнээс өөрийг нь нэрээр нь дутахыг хүсв. Таньж мэдхгүй газар ирээд ядаж нэг хүнтэй ч болов илгэмсэг дотн байвал зүгээр гэж боджээ. Ээлэн ч хүслээр нь болохоор боллоо. Руби бөөн баяр сэтгэлийн хөдлөөр очиж гарыг нь барьж авч баярлаад ээлнийг бас нэрээр нь дуудаж болох уу гэтэл харин ээлэн дотн болохоро тэгж дуудаарай гэд яриа өндөрлөв. Үргэлжлүүлээд ээлэн гинтгэн даруй төлөв байх сайн ч хит даруй төлөв байвал буруу ойлголцол үүсгэж мэднэ гэх юм тэр. Руби бол дотроо гимгүү сахиусан тэнгэр мэт аашлаад бие туусан баяа охин биш гэдгээ баталж ирээдүйд юу ч болсон хүн өөрийг нь сэжиглэхэрхүү болгох зорилготой. Тэгээд үл ойлголцолд бол тасчихсан. Та бүхэнд бол саад болохгүй гэсээр хоолны ширээнх яриа өндөрлөж ээлэн Рубид өрөөг нь үзүүлэхээр явцгаалаа. Өрөө нь гоё ганган гэж чихтэйхэн саруулхан сайхан өрөө байв.
далай харуuцтай өрөөттэй болохыг маш их хүсэжсэн болохоор Рубид ч их таалагдав. Эйлэн одоо хүртэл Искэ ирээгүй санаан зовж ах маань оройтож ир гэхэд нь Руби яриаг нь таслаад санаа зовох хэрэггүй. Угаасаа эрт дундах төлөвлөгөөтэй байсан хэмээн яриа өрнөж байхад ээлний ард байх ахлах үйлчлэгч Руби руу үхлийн харцаар ширтэж байваа гэж. Шүүн донд Руби тачгийн талд арсаар сэрэв. Умард мэдээж чихүн хүүтэн чиглээ арай л дэндүү хүүтэн байлаа. Гэтэл гал унтарчихсан байх нь тэр. Умардад ариун галыг зүгээр дулаацах гэж бус чөтгөрүүдээс хамгаалах гэж асаадаг гэлээ. Ариун гал өөрөө унтардаггүй юм. Хин ийм юм хийдэг байна гэсээр галаа ахин асаах гэж оролдож суухдаа Руби ахлах үйлчлэгт тэгсэн юм байх таа хэмээн сэжиглэв. За гэтэл ард нь хачин жигтэй чимээ гарахтаа зэрэгцээд Руби эргэж харахтаа үлгэр домогтол гардаг даа гэмээр сарсан багав хашиг хачаа амар амтан олж харах нь тэр. Өнөөх чөтгөр хүржигнэн дуугарч Руби харин хол вэ гэсгийс өөр юу ч хийж чадахгүй хөшин сууна. Чөтгөр Рубиг гэлжийн харж явах үеэр үйлчлэгч Рубиг сэрэхээр орж ирж таарав. Чөтгөрийг хармагцаа чангаар ориллоо. Ээлэнж орж ирэх энэ үеэр төмөр илд тодоос тод гэрэлтэн өнөөх чөтгөрийг чинь балиар хашгичуулан цавчиж орхив. Искэ ирсэн байлаа. Искэ ямар ч царайны хувирал гаргалгүй Рубигээс яагаад тэгснийг нь асуув. Искэ Рубиг өөрөө ариун галыг унтраасан гэд ботцохож. Руби өөрийгөө тайлбарлахын завдалгүй Искэ түүнийг хангалттай анхаарал авч иж яагаад ингэж байгаа. Эсвэл энэ явдлаар шалтгаалan гэрлэлтэд туслуулах гээв хэмээн сэжиглэж эхлэн тэр. Руби яахаа мэдэхгүй сандчиж яхад Ээлэн Искэгийн урд дуур орон Рубиг өмөрлөө. Юу болсныг мтээгүй ч ингэж болохгүй. Рубигийн улсынхан ариун галын талаар сайн мэдэхгүй шүү дээ. Тайлбарлаж өгөөгүй бидний буруу хэмээлээ. Руби дотроо бараг уйлж дуулан Ээлэнд хайр зарлсан. Үхээд дуусгасан ч хамаагүй Ээлэнийг аварнаа л гэсээр. Тэгэд Руби Ээлний ардуур ороод зэрэгтэн гал унтарчихсан байсныг тайлбарлахад Искэ тэгээд хин унтраасан юм гэж зандрахад Руби асуудлыг дэврэхгүй гэсэндээ шүн халууцаад би унтраачихсан бололтой. Ахиж ингэхгүй гэд уучлалтгүй. Искэ бүр нэг салхсан царай гаргаж агаад нэг зүйл асуух гэснээ болоод яваад өгвөө. Өглөөний цайны үеэр Ээлэн Руби хоёр эвгүйхэн уртгаа ийцээр. Руби ч угаасаа бөөлжөд гаргана гэж бодохоор агуйцсан татгсаар. Рубигийн баргар төрхийг харсан Ээлэн өглөөний явдал шиг явдал ахин гаргахгүй. Унтаж байхад чи өрөөг чинь хүүтэн болохгүй хэмээн олов. Хэд хоногийн дараа хаан хатан хоёрын хурмыг тэмдэглэх цэнгүүн ордон толхойжээ. Хааны гэр бүл Руби Искэ хоёрын хурминд их оролцоотой тул тэд цэнгүүнд заавал оролцох учиртай. Руби ч өөрийнх нь авчирсан даасанчнууд энд цогцохгүй хэд зуны тул ойдолчдоор шин заасан зоюулмаар байна гэхдээ Ээлэн ч ийм зүйлээр анхаарахгүйдээ уушлалт төгсөөд хувийн ойдолчноо дуудаж өгөхөр болов. Угаас харшийн бүхэл хүн Руби хизээ хөөгдөх бол гэдэгт мөрийг цавцгааж хахад Ээлэн тийм нарийн зүйл санаа тавих хэцүү үз. Руби цэнгүүний өдөр бүх хүн рүү инээж бүгдтэй сайхан харьцаж сайхан сэтгэл үлдээх төлөвлөгөөтэй. Гэхдээ өөрийнхөө нөхөрт аль хэдийн муухай сэтгэл үлдээч гэсэн л дээ. Төлөвлөгөөгөө биелүүлэх замч хол байна да Руби минь. Руби жимстэй сакс барьсаар сүмд ганцаараа иржээ. Нөхрийнхөө жинхэнэ айцанг олж мэдэх зорилготой. Төлөвлөгөөг амжилттай хэрэгжүүлэхийн тулд Искэд сул дорой гим зэмгүй болж харагдах учиртай. Тэгж байж л Ээлэн үнэхээр өгсөн ч өөрөө сэжиглэхдэггүй. Цохол дээр Ээлэн Дориас улсын хаан хүүтэй сүй тавьснаасаа болж хорлогджээ. Энэ эргээс улбаалаад бүх хүн Борgia Папламын улс төрийн алалгуудын аимшигт нууцуудыг олж мэдсэн хэрэг. Гэтэл тийм эгцэгтэй нөхцөлд Ээлэнийг хорлоно гэдэг нэг л утгагүй санагдчихжээ. Ямар ч тач Руби бол өөрөө бусдад Ээлэнийг хорлогдох нэ гэж сануулж чадахгүй. Угаасаа үүнд нь хинч итгэхгүй шүү дээ. Тэглээж хашаар нь дүүрэн Папламынхан тагнуулууд бий биз. Хамаагүй хөдөлж болохгүй. Руби Искэг хайн гитэж явахдаа найзад нь харагдатглаа. Шар үст Рубитэй бомбд дээр таарснаа хэлээд илдгээр мэдчилэн яагаад ирснийг нь асуув. Руби чичингүүрэн нөхрөө хайж яваагаа хэлэхэд нөгөөх нь Искэ новш. Үгүй Искэтэй уулзахаар ирсэн байх нэ гэд Искэг олохоор яваад өгнө. Шар үст маань хүмүүсийг харааж өрөөгөөд Искэг дуудаж гарлаа. Тэгсэн Искэ Рубиг ард гараад ирхэн тэр. Руби уушлалт гуйх гээд өгөө зөөж ядаж яхад нь Искэ нэг ширээ татснаа зүгээрээ болсон биз дээ. Явж үзгэмээ илдгээр зайлгчихвэ. Хүлээгээ чимээ Искэгээс зурхтаа Руби бас жимсээ унгадахнаа. Нямбайлан түүж угааж цэвэрлсэн хайрын жимснүүд гэсээр түүж эхлэхэд нь Искэ ширүүнээр юу гаягээд байгааг нь асуув. Танд авчирсан зүйлс болохоор л гэхдээ Искэ яагаад газраас түүгээд байгааг нь асуунаа. За манай Оскрын шагналч жүжигчин Руби маань мэдээж шууд бэлэн нулимсаа зүгээр л үл ялгуулсаа цацах гэсэн юм хэмээн бүнжигнүүлж гарна. Искэ ямар буруу ойлголцол гэхдээ Руби би салах шалтгаан хайгаагүй. Гэтэ та надад дургу байхыг нь ойлгож байна л та хэмээн уйлсаар. Искэ тэгсэн харин хин намайг чамд дургу гэж байна гэхин тэрхүү. Руби шууд муурын нүд гарган үнэхээр дургу биш юм уу? Нээрээ юу гэж бод арай л хэтрүүлж уур амьсгал мангар эвгүй болчих байгаа. Гэтэл ашгүй Рубигийн амнасаа хүртэл эсэлт оруулан хийсэн үйлс нь үр дүнгээ өглөө. Искэ доош суун сакстай жимсийг нь аваад ийм юм хэрэггүй болохоор битгий юмд цагаа өрөөрэй. Гэтэ би хүнд тал засахын тулд жүжиг хийдэг хүмүүсийг төвчдөггүй. Оронд нь гэр бүл рүүгээ намайг авалтаа гэд гуйсан цахиа бич гэхин тэр. За юун үр дүн? Искэд бол өрөвдөлтөй сарилсан жүжиг нь огт нөлөөлсөнгүй. Руби гутарсан ч яа харахгүй хэсэг зурж болтгой хамгаалтаа бууруулсан даа гэж утсаар эцсийн цохилтоо хийхээр ориллоо. Руби юу гэж орилсон бэ гэвэл
Чадахгүй. Учир нь би танд сэтгэлтэй болчихсон гэхэн тэр. За өнөөхийг нь мэдээж бараг бүх зэргүүд сонсоод шок. Үүнийг сонссон Скай аллах хийж чадхаар амар харцаа Руби руу харснаа. Юу гэхэн тэр. Руби ч өчигдөр намайг аварсан хүн бол та надад сэтгэлтэй бол гэж хэлэхгүй. Гэтэ өөрт чинь туслах боломж олгооч гэсээр гайхамшигт жүжигээ төлөвлөсөөр л. Одооноос нөхрийнхөө улаан ногоон фемит аяглаж тэнэг хүн шиг амьдрахаар шийджээ. Цэргүүд Рубигийн зоргийг үнэлэн хашгиралдаж байхад гол хүн Скай маань харин хаалгаар гараад явчихв. Ёстой хүүтэн сэтгэлтэй юм да. Ийхүү цэнгүүн болох өдөр ирлээ. 100 хөлөг баат руу завгүй байдаг нь үнэнч сүүлд уулцсан өдрөөс хойш Руби Скайг ганц ч удаа олж хараагүй лээ. Рубиг даасан цан өмсөн бууж ирэхэд нь ээлэн тосож аван сахиус тэнгэр мэт ийдгээр мэдчихлээ. Ээлэн Скай тэр хоёрын багын нээз Фреяга танилцууллаа. Өнөөх Скайтэй гэрэлхээ шахсан түүний амьдралтай хоёрхан эмэгтэйнийг Фрея шүү дээ. Фрея гайхалтай ийдэг, ирч хүчтэй, бас харшийн бүх хүний хайр хүндэтгэлийг хүртсэн бүсгүй ажээ. Рубиг инээмсэглсээр мэдлэгт нь Фрейяч бөөн баяр ээлэн чи ийм хайр татан бүсгүй гэдгийг хэлэхгүй яасан юм бэ гэсээр Фрейя ингэж хэлж байсан ч нэг л эвгүй харж шидэлсээр Скай оройтож очин шүү гэдгийг хэлүүлжээ. Руби чи ийм юмд найларт тассан дөө. Ингээд тэд хааны ордонд морилов. Өмнө нь Руби гэртээ байхдаа цэнгүүнд оролцох бүрт папламд тал засах гэсэн хүмүүс илдэв бусаар түүнийг магтан сайшааж цусарддаг байсан дурсамж Рубид зурцгийн орж ирэв. Яаж амьдртгийг нь мэдэхгүй олон хүн түүнд татаархаж шүтдэг байсан. Руби дэндүү намхан болохоор хөөхөн өндөр ахуй нарын дунд жаахан үхчих харагдчихжээ. За тэгсэн яг л урьдын адил Руби хүмүүс бүчиж аваад папламын талаар асууж цусартаж гарах нь тэр. Ээлэн хажууд нь аманда яадаг муу новшвэ гэж хивнэгтэй зэрэгцээд Фрея Скайг дуудаа орлоо. Хоч нэрээр нь ийз гэд дуудаж байна хөөе. Скай хоцорно гэдээсэн зөв Рубитэй хамт цэнгүүнд орж ирэхгүй л гэж тэгж хэлсэн юм шиг байна. Тэгснээр Рубиг харснаа шууд толгоогоо эргүүлээд нас. Фрея ч Рубиг шордон очоод жоохон зэмлээч ямар бүдүүлэг юм бэ гэхэд Руби зоригтой гэх шин Скайг чиглэн алхав. Угаасаа л дорд үзэгдэх юм бол үзэлцэж байгаа дорд үзэгдэн хэмээн боджээ. За нэг их сүрхий оцсон Руби маань буцаад муурын нүд гарахад та яаж юм сэтгэл татам юм бэ бараг сохорлоо ухааны юм ярьж хайр зарлаж гарваа. Скай бол бараг нүүрэн дундуур алгадуулах нь гэж бодож байсан бололтой. Цусартаад эхлэхэд нь жигсэн царай гаргасаар. Скай бол яриаг нь тасалдууллаа хүндлэл гэж алга гэхэд Руби сандчин таныг харахаар өөрийгөө байрт ийлэхгүй л гэхэд Скай төөг болохгүй гэж амлсныг нь сануулв. Тэрийг нь ч гэсэн Руби үлгэж аваад та хэлсэн бүхнийг нь сандаг байх нэ гэд бараг уйллаа. Руби жинээсээр сануулгыг санаж авъя. Холоос ажиглаж байна гэсээр явах гэхэд нь Скай мөрнөөс нь зуран зогсоохон тэр. Тэгсэн Скай холоос ажиглаж бай гэдгийг нь холоос даалтуур хорлно гэж ойлгосон юм шиг аа. Бөөн уур. Тэгсэн шар үстэй цэрэг тайлбарлаж өгөө. Хөлөг баатрууд ааврагаа маш өндөр болгоод элдэнтэй шингээж тулалддаг. Харин тийм тулааны үе Руби холоос ажиглаад зогсчихвол чөтгөрийн аавранаас ялгагдахгүй тул алуулч мэднэ. Хүчээ хит өсөхөөрөө идэвхжлтийн төлөвт ороод ухаан санаагаа бараг алдчихдаг гэх юм уу та. Руби ч тэр талаар сайн мэдсэнгүй гэд уушлалт гуйхад нь шар үст тайвшруулж Скай бол тийрсээр. Ээлэн Фрея хоёр ч ирж байдлыг зөөлүүлэх гээд эрт ирэх бол харшаар дайраад явахгүй гэхэд нь Скай хиндэн ч хариулахгүй зогссоор. Скай нэг л хачин байснаа чи гэд юм илэх гэтэл нь эзэн хаан морилгон тэрээ. Фиона л эзэн хаан хатантайгаа морилжээ. Тэд Рубиг алжааж язарсан атлаа өөрийн биеэр цэнгүүнд ирсэнд нь талархан мэдчлээ. Тэгээд Скайг өдөж үеэл маань цэнгүүнд цагт нь ирдэггүй дээ. Гэрлээд ир хүн болжээ гэж хошгисоор. Скай харин мөчөөгөө өглөө гунигтай ир нөхрийн амьдралыг таны хүслээр сонгосон юм шүү гэчгээд Рубигээс нүур буруулав. Руби дотроо өстой лайтын ааш цан бараг Цэзартэй дүүхээр юм гэж ширв татаад л. Бяцхан гүнж хатантны араас гарч ирээд Рубиг цоо ширтэж дараа нь илдгээр мэдчлээ. Гүнжийг Ариан гэдэг аж. Өстой игдүүний тулан охин байлаа. Одоогийн хатан дорнод нутгийн боол эсэн хүн ажээ. Гадна өрхөнж бусдаас өөр учраас гүнж хизээч язгууртнуудад хүлээн зөвшөөрөгдөж байгаагүй. Руби гүнжээс өнгөрсөндөх өөрийгөө олж харах ажээ. Хатагтай нар нэг ширээ тойрон суун ярилцаж байхад Скайг ятгахаар явсан Фрея гар хоосон буцаж ирэв. Скай ч юу хэний ч үгийг сонсдоггүй бололтой. Фрея Рубиг морь унах дуртай эсхийг нь асуухад Руби нэг их ундаггүй чаднаа гэхэн тэр. Руби өмнөх амьдралдаа язгууртны амьдралаар амьдрахдаа мэдээж морь унаж сурсан ч огт таашааж байгаагүй. Фрея Ээлэн хоёр хоёул морь унахтаа авьяаслаг ажээ. Скай багада зааж өгч байсан юм байна л та. Консолашн гэх нэг зэвүүн хүүхэн Рубиг үдэж Скай ноёдноор морь заалгаач энэ гэж хошууд өрнө. Скай угаасаа зааж өгөхгүй мэдчихэе болохоор үдчих байхгүй юу? Руби нөхрийнхөө цагийг тийм аар сард зүйл үрмээргүй байна гэд өөрийгөө эвтэйхэн аваад гарав. Зуны сүүл сард элдний тэмцээн болдог гин шүү. Скай оролцох болов хэмээн бүсгүйчүүд суурна. Энэ жил алдрын цэцгийн ахуул хэмээн ярилццгаана. 3 жил тутам зохиогддог элдний тэмцээнд хүчрхэг язгууртын ирчүүд чөтгөрийн мангасуудтай үхэх сэхээ үздэг. Аюулгүй байдлын үүднээс санварт нундаас бүрдсэн хяналтын хорог байгуулсан аж. Энэ тэмцээн их газар даяар хамгийн алдартай, хамгийн эртний тэмцээн бөгөөд хяналтын хороонд нь Цэзар байдаг билээ. Тэгэхээр элдний тэмцээн удахгүй болно гэдэг нь удахгүй Цэзартай уулзна гэсэн үг. Скайгийн арга үеийг олох гэж мөнгөн ч Рубид маань энэ нилээн муу идэвлээ.
Руби цэнгүүний танхимаас дотор нь мухарсаар гарч ирэв. Хоосон ходоодтай арх уучсан тул нилээн согтож хүмүүс харж байхад бас бөөлжж болохгүй байдаг. Гэтэл хонгойлд Лоренцо Рубиг мөрлөж түүндээ уушлалт гуйх нэрийдлээр яриа өрнүүлж амжив. Лоренцо Фреягийн дүү илээ. Лоренцо ч ээлдгээр Рубиг цэнгүүний танхим руу хүргэж өгөхийг асуухад Руби гарч агаар амьсгалахаар явж байгаа хийж тайлбарлав. Лоренцо хөлөг баатар болохоор бэлтгэгдэж буй бэлтгэгдэж гэдгээ тайлбарлахдаа хачин мухаа дайшгинсан харцаар Рубиг ширтэж байв. Тэгснээ Лоренцо гинэт инээмсэглэж алдарт Пап ламын ганц охинтой уулзсандаа итгэж чадахгүй л цочирдчихлоо хэмээн бол зайруулав. Рубигийн талаар нэгэн дуу хүмүүсийн дунд тархсан гин шүү. Лоренцо түүнд дуулаад өгөхгүй гэхэд Руби ч инээмсэглэн зөвшөөрөв. Тэр дууны агуулга нь дуут бялзуухай нөхөр болох хүний хаа сайгүй хайсаар дараагийн нөхөр нь болох аваас эцэг нэгт ахих нь дараагийн бай болох ахта гэсэн утгатай байв. Энэ үед Шаруст гарч ирэн Лоренцог хаах загнаад чихтэй давна. Тэгээд уушлалт гуйхыг шаардахад нь Лоренцо уушлалт гуйж Руби ч зүгээрээ түүнийг тавьчих гэхэд өнөөх Лоренцоос шунгнаад л алга болов гэж. Шарустыг маань Иван гэдэг ажээ. Иван Рубиг аратгах гэж хичээн ийм утгагүй зүйлсийг бодох хэрэггүй мартчихаарай гэхэд нь Руби ч хөөрх юм нулимсаа бүнжигнүүлээд миний талаар хүмүүс юу гэдгийг мэднэ. Нөхөр маань бас мэдээд яах болоо хэмээн Иваныг бүр сандраад ав. Иванд бол Искэ тийм үгсийг тоохгүй гэхээс өөр тайвшруулахыг олддгүй. Тэгэд Искэ хардлага тэгээд явдаггүй асуудлыг тэр дорн шийддэг хүн гин. Руби тэгээд Искэ намайг үзий яддаггүй юм уу гэхэд нь Иван бол юу гэж дээ өстой үгүй энэ төр гэснэ. Гинэт бодит байдлыг санаад яриагаа булзааруулан цэнгүүний танхим руу орохыг санал болгов. Руби салхилахаар гарах гэж буйгаа хэлээд дотроо төлөвлөгөөнд бүтэж мэдх юм хэмээн бөөн ирч хүч хэрэгэлсээр 10 дугаар бүлэг маань өндөрлөлөө. Энэ махуу маань өмнөх ярьсан хоёр махаг бодвол харилцан яриа ихтэй цаана нь болж байгаа үйл явдал ихтэй учраас арайч шууд 15 бүлгээр нь багсалж чадахгүй л та. Би өөрөө 20 минутаас илүү бичлэгнийг хиймээргүй байгаа учраас 20 орчим минутанда тааруулаад багслаад оруулнаа. За тэгээд мэдээд сонирхлыг чинь татсан бол хаанаас унших вэ хэмээн гайхаж байгаа бол www.dosmanga.cg-ийн сайтаас орж уншаарай. Төлбөрийн хувьд хамгийн боломжийн орчуулгын чанар маш сайн тул ирэх авч уншсандаа харамсахгүй шүү. Өнгөө бүлгүүд ч нэлээд хэд бий учраас эхлээд өнгөө бүлгүүдийн сонирхоорой. За тэгээд дараагийн хэсгээр уулзтлаа. Түр баяртай.